сонгуулийн хуулийг дагсан толхилцсон саарл ордонд өрнсөн хിവэр байна. За өнөөдөр л гэхэд намын бүлгүүд хуралдаж жагсаалтанд байсан 28 мандатыг тойрогт хэрхэн шингээх талаар хэлэлцсэн юм а. Ардчилсан намын бүлэг 14-ыг нийслээд за 14-ыг нь орон нутагт гэж хуваарлахаар санал нэгдсэн байна. Үндсэн хуулийн цэцээр далайлган байж сонгуулийнхаа хуулинд өөрчлөлт оруулж байгаа эрх баригч нам за мандатын тоогоо хил амгийн хөнгөн хувааж авсан гэх мэдээлэл за боршуу саарл ордноор өрнөж байсан юм а. Намын тайлбарлаж байгаагаар 10 аймагт мандатын тоо нэмэгдэх дүр зураг гарсан байна. 14 гэдэг бол би түр үндслэлийн бас хилчлээ. Нэгэсэндээ профессионал элементийг бид нэр хадгалах зорилгоор 14 гэж ийм хуваарлтыг хийж байгаа. Яг гэхдээ төрүүчийн 28 бол үндсэндээ Монгол улсыг нэг тойрог гээд нийт Монгол улсын төлөө одоо ард иргэдээсээ санал авч гарч ирсэн ийм одоо их хурлын гишүүд байсан гэж арчилснаа мэдж байгаа учраас өнөөдөр энийг хадгалаад 14 гэсэн ийм тэнцвэртэйгээр хуваах нь зөвөө гэж үзэж байна. Хүн ам газар нутгийн байршлаар за мандатын тоог хуваарлна гэж байгаа. Тодруулбал 80 мянган хүн амаас дээш аймагт 3 мандат, 60 мянгаас дээш хүн амтай аймагт 2 мандат байх тооцоолол байгаа юм а. Тэгвэл 80 мянгаас дээш хүн амтай аймагт нь за 3 мандатын тоо очих боломжтой аймагуудыг дараах графикаас тав хүнд харуулъя. За энэхүү графикаас харах юм бол Баян Үлгий, Увс, Ховд, Завхан, за Хөвсгөл, Ар хангай, Баян Онгор, Өвөр хангай бол Сэлэнг, Дархуул, Төв аймаг гэсэн ийм 11 аймаг бол өнөөдрийн байдлаар 60 мянгаас 80 мянгаас дээш хүн амтай аймагуудад бол бүртгэлтэй байдгийн байна. Ойролцоогоор 11 аймагт 3 болон түүнээс дээш мандатын эрх олгогдож магадгүй дүр зураг байгаа юм а. За энэ бол ардчилсан намын дэвшүүлж байгаа хувилбар. За тэгвэл Монгол Ардын намын бүлгээс бас л өөр хувилбар дэвшүүлж байна. Тэд 28 мандатын 20-ыг нь хөдөөд 8-ыг нь хотод хуваарлахаар зүтгүүлж байсан гэлээ. За тэгсэн ч нам одоо буулт хийж 16-аас 18 мандат орон нутагт за үлдсэн 10-аас 12 мандат нь нийслэл хотод байх ёстой гэж утсан байна. За өнөөдөр хүн амынхын тоогоор аваад үзвэл Монголын хүн амын цаанаа 33 орчим хүн байна уу? Улаанбаатар хотод амьдарч байгаа 55 хүн биш. За энэ талаас нь бодож үзээд манай намын зүгээс бол хэрв жагсаалтын 28 гишүүнийг хуваах суудлыг хуваарлах хэрэг гарвал орон нутагт илүү хуваарлах юм зарчим баримтлах ёстой гэсэн шаардлага тавьж ирсэн. Тэгээ энэ бол улс төрийн шийдлийн асуудал. За нэг мандаттай бүх аймагуд 2 мандаттай болох ёстой гэж Монгол Ардын нам үзэж байгаагаа дуулгасан юм. Гэхдээ энэ нь баг хүү амтай аймагт улсын хуралд суудлаа авах башир арга байж болох юм гэсэн мэдээлэл шүүмжлэлч бас байсныг хэлэх хэрэгтэй байна. За харин жагсаалтын 28-ийн асуудлаар улс төр судлаач ямар тайлбар өгснэг одоо тав хүнд өргөе. Хоёр голлох намын нэг нэр дэвшигч нэг хүний илүү санал авахт л 51 хуваарл шууд ялалт байгуулад бүх эрх мэдл ирж байгаа. 49% санал парламентод шууд алдагддаг байхгүй орж ирэхгүй. Тэгэхээр энэ бол маш их саналуд парламентод тусглаа олж чадахгүй сонгогчдын санал гээдний гэсэн үг. Хоёрдугаарт нь савладаг бүлгийн саналуд их бий болно. Өөрөлдөөл хэнийг өгөхөө мэдэхгүй байх сонгогчдын бүлэг магадлалууд өндөр болно. За дээр нь эмгтээчүүдийн улс төрийн оролцоог энэ тогтолцоо өөрөө дэмждэггүй. Яг тэгвэл илүү мөнгөтэй жижиг тойрог дээр хүчтэй өрсөлдөгчүүд гарч ирдэг учраас. За жагсаалтын 28 нэртэй улс төрийн биологи намууд ийхүү хуваасан байна. Харин одоо сонгуулийн ерхий хороо хуралдах ёстой. Сонгуулийн ерхий хорооноос гаргасан хувилбар дээр намууд ажиллах үлдэж байгаа юм аа.